Амжилт гаргасны дараа чамд ямар сэтгэл төрдөг вэ? Амжилт гаргасны дараа надаа бүх хүний авраг олчж байгаа юм шиг мэдрэмж төрдөг. Чи маш их баярладаг бах та? Тийм, би маш их баярладаг. Чамаг өөр нь энэ бүжгэлэхэд хэн илүү их сайн дэмждэг вэ? Аав ээ, чамаад нь садан. Намайг багаас минь эхлээд өсгөдөг аав ээжтэй хайртай шүү. Чи том болоод ямар хүн болох юм уурддаг вэ? Би том болоод бүжигчин дуучин болох юм уурддаг. Аа, бас дуулдаг юм уу? Гэтэ дуучин болох юм уурддаг.